За сайн бацхан уу. Тэгэхээр энэ төсөв бол 2021 оны ерөнхийлөгчийн сонгуульд зөвлөгдсөн төсөв болсон. Ягаад гэвэл миний төсвийн зарлагын хяналтын дэд хороондор гаргасан нийтдээ 149 төсөл хөтөлбөрийг зарцаач 405 тэрбум төгрөгийг одоо гаргаж ирээ. Түүнийг жижиг дунд үйлдвэрлэлд оруулах энэ одоо санаатай маань унгаасан байгаа. Тэгэхээр ер нь бол энэ төсөв дотор бол хэд хэдэн барилга объектууд, замын концессууд, эрх чөлөөний ерөнхийлөгчийн сонгуулийн санхүүжилтэнд зориулж гарч байгаа. Тийм учраас энэ төсөв бол ерөнхийлөгчийн сонгууль зориулсан төсөв. Тун утгахгүй тодорхой оруулж ирж та бүхэн энэ одоо ковидтой холбоотой ард түмний амьдралыг, эрүүл мэндийн асуудлыг шийдвэрлэх талаар нэг яралтай ажиллах